Бага шунтаа таарч тий. Тэгээд би нүгтэй айнаад чичирээд байсан чинь шон гэдэг амт чинь шиймэртэй амт юм лээ. Баруун уд хар уд юм биш тий. Энэ сая өсөж байгаа ядарсан амт юм байх бодсон юм гэдэг. Мах өгсөн. Нэг би жоох махтай юм. Тэргээр би хоос чийдсэн байгаа. Сүүлийн үед аяга ховдох болоод байгаа штий. Арай их болоод байгаа штий. Тий. Тий, мах өгсөн штий. Би шуурна гэд. Надаа тий. Яаж? Шууд намаараа золоо.